Хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлаар хэлцлээ. Тогтоолын төслөөр ирэх 5 жил багтаа 1.5 их найз төгрөгөөр хүнсний хангамж аюулгүй байдлаа сайжруулна гэж төлөвлөж байна. За гэхдээ энэ хэмжээний мөнгийг зарцуулаад хүнсний хангамж нэмэгдэхгүй аюулгүй байдал сайжрахгүй бол хэн хариуцлах хүлээх нь тодорхой байна. Төсвөөс болон зээл тусламжаар санхүүжих энэ хөтөлбөрийн үр дүнг тооцох боломж харагдах байна. Ерөнхийлөгч санаачлан хүнсний хангамжаа сайжруулах, хүнсний аюулгүй байдлыг хангах Улсын хурлын тогтоолыг оруулж ирсэн. Тогтоол батлагдсанаар дараагийн 5 жилд малын өвчингүй болно. За газар цараалангийн талбайг 200 мянган гадалбаагаар нэмнэ. Жижиг дунд үйлдвэрлэлийг нэмнэ. Хүнсний 19 нэр төрлийн бүтээгдэхүүний гайлийн татварыг 5% нэмж импортыг багасгана гэх мэт зорилтууд тогтоолын төсөл төссөн. Хүнсний үйлдвэрүүдэд удаан хугацааны тогтвортой зээл олохгүй бол бизнесийн зээлээр хүнсний хангамжаа сайжруулах, аюулгүй байдлыг хангах боломжгүй гэдгийг онцлож байна. За аймагуудад 30 га газарт агропарк байгуулъя. Хот орж хүлэмж агуулах нь хотын ойролцоо 50-50 мянган махны болон сүүний чиглэлийн үхрийн аж ахуйтай болыг гэх мэт зорилт тавьжээ. Тогтоол тусгаснаар ирэх 4 жилд 1 их найд төгрөгийг төсвөөс үлдсэн 700 тэрбум төгрөгийг гадаадын зээл тусламжаар санхүүжүүлэхээр тусгаад байна. Хүнсний аюулгүй байдал нь эрүүл мэндийн асуудалтай шууд холбогддог. За хавдрын өвчлөл, малчдын дунд их байгаа нь хуванцар савтай холбоотойг мэрэгчлийн хэлтийн онцлж байна. Хүнсний аюулгүй байдал яг ярьж байгаагийн хуванцар сав, хумтрын ирэлгээг би давхар хянах ёстой гэж үзэж байна. За ер нь хөдөө хорт хавдрын өвчлөл хөдөө орон нутгаас ч гэсэн өндөр хэмжээнд байна гэдэг мэдээлэл байгаа. Энэ бол хяналтыг бид нар хангаж чадахгүй байгаагаас шалтгаалж байгаа гэж харж байгаа. Өнөөдөр хөдөөний малчид маань хөөрөлсөн сүгэ хувцар савнд хийгээд одоо тийм ээ өрмөө загсааж байгаа. Энэ маань ер нь хэр зүв зүйтэй юм бэ? Хувцар савдаа сараг таргаа бүрж байна. Үндний усаа эргэлж байна. Сайхан сүйтэй цагаа бид нар одоо хувцар саваа шангаар самарч зогсдог шүү дээ. Энэ бол хүнсний аюулгүй байдал маш том аюулыг авчирж байгаа гэдгийг хүн бохом мэдж байгаа боловч бид өнөөдрийг хүртэл хэрэгсээр байгаа. Яг эрдэд хурц ажиллаж байгаа баг хорооны зүгээс энэ талын яриа танилцуулгыг тасралтгүй хийж чадж байгаа юу? Өөрөөр хэлбэл бид байгаа боломжоо хэр ашиглаж байгаа вэ гэдэг асуулт байна. Зүгээр манай байгууллагын зүгээс миний зүгээс судалж үзснээр бол энэ хунцар савны хэрэглээний асуудал байгаа нэгт. Хунцар шанаг, хунцар сав зүв зөкстэй хэрэгжилж гин үү? За тэгээ ялангуяа одоо био бэлтгэмэл одоо имийг малт тариад 14-өөс 21 оны дараа тухайн одоо малын махыг хэрэглэх хэрэгтэй байдаг. Яг энэ хугацаанд хэрэглэж чадчихэв үү? За ер нь малчд маань өөрсдөө хариуцлагатай байж чадчихэв үү? Яг эцсийн дүндээ. Өөрсдөө эрүүл тоололттой хийж чадчихэв үү? Вакцина хариуцлагатай хийж чадчихэв үү? Хариуцлагатай хэн чадчихэв үү? Энд дээр одоо анхаарах цагнд болсон. Үүнээс гадна одоор манай улс хэрэглээний махныхаа 6% үйлдвэрлэлийн аргаар боловсруулан хэрэглэж байгаа бол 2023 оны 1 сарын 1-ээс 100% үйлдвэрлэлийн аргаар боловсруулсан мах хэрэглэн гэж зорилт тавьжээ. Энэ нь үйлдвэрлэлийн шумаар ороагүй махыг хэрэглэхгүй гэсэн үг юм. Ийм боломж байгаа эсэх нь одоогор тодорхойгүй. Энэ зорилтыг хэт мөрөөдлийн ч гэж үзэж болох юм аа.